За сайн байцгаана уу? А тэгэхээр Итали тоног төхөөрөмж, Европ технологиор Монголдоо одоо чулуу хөвөн, хавтан, дулаалгын материал үйлдвэрлэхээр бэлтгэж байгаа Евробазалт төслийн удирдагч баярлалаа байна. За тэгэхээр Apex Capital үнэ цаасны компаниар дамжуулан одоо бондод хөрөнгө оруулахаар сонирхож байгаа хөрөнгө оруулагчдаа зориулаад одоо төслийнхаа талаар тавчхан мэдээлэл өгье. За энэхүү төсөл маань анх бол 2015-16 оноос ерөөдөө судалгаа болон хэмжлэгийн ажлууд нь эхлээд 2021 он гэхэд ихний одоо тэзүү маань тодорхой болж батлагдаад эндээс бол яг бийт ажил болж эхэлсэн гэж хэлж болно. Энэ хугацаатаа зэрэгцээд ерөөдөө дэлхийн жиг хандлага болон одоо эрэлт хэрэгцээ мөн аюулгүй байдлын шаардлага бол зайлшгүй одоо эрүүл аюулгүй материалыг амдирч байгаа орон сууц болон одоо ажлын байрандаа бол ашиглахыг ирэмэлцэх болсон байна. Одоо бидний хэрэглэдэг хөөсөнцөр материал бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Маш амархан галд шатдаг. Нөгөө талдаа галд эсвэртэй гэж нэрлэгдээд байдаг одоо полиуретан шүршдэг хөөс гэдэг юм уу. Хэдийгээр энэ маань галд эсвэртэй гэж явдаг боловч ялгаагүй галд бол шатдаг материалууд. Эндээс бол аваад үзэхээр хамгийн боломжтой эрүүл ахуйд нийцсэн материал маань өөрөө байгалийн чулуулгаас гарган авсан одоо чулуун хөвөн хатан дулаалга маань болж ирж байгаа. Энэ бол маш олон давуу талуудыг бий болгож байгаа. Ягаад гэвэл эрдэс чулуун хөвөн нэгдүгээрт дулаалдагдтал байхгүй, дулаал нь маш сайн тусгаарлана, дуу чимээ тусгаарлана. Нөгөө төгөөр балын аюулгүй байдлыг бүрэн хангахснараа эрдэс чулуун хөвөн гин зах зээл та барилгын салбарт ашиглах маш их төв юм болсон. Учир нь ягаад эрдэс чулуун хөвөн ашиглаж байгаа вэ гэхэлээ нийт 1400-аас 1500 цэлст одоо хайлаад нэг уцлаг шүрмжлэг чулуу уц бий болсон. Одоо энэ бүтээгдэхүүн маань одоо яг гал бол эд ачааллын үрээ бол 1100 градус, 1200 градус хүрдэг учраас 1500, 1400 градус тайлцсан чулуу хөвөн одоо 800-аас 1200 градусдаа хайлах шатах юмч боломжгүй учраас ингээд нэг дулаанд гал тесвэртэй дулаалгын материал гэж үзэж байгаа. Бос нөгөө талаар байгаль орчин дээлтэй бодлогын өрөөнд утааны эсрэг дулаан алдагдлыг хөтөдөж хийна багсгах чадна. Тэр чинээгээр бас байгаль орчин дээлтэй одоо Монгол Улс тулгумж байгаа утааны асуудлуудыг одоо ногоон орчныг бий болгох ч гэсэн өөртөө хөв нэмрийг оруулахын тулд байгаль дээлтэй дулаан алдагдлт багтаа эцсийн бүтээгт үйлдвэрлэх зорилгоор төхөж болох хөвөлтөр бий болгож байгаа юм аа. Одоо үйлдвэрийн технологийн процессын үед инженеэр тайлбарлавал одоо газрын гүнд байгаа галтуулын чулуулгийг авч одоо 1470 градусд хайлуулад за үүнийг одоо эрэх машин буюу одоо бидний хамгийн инженеэр мэддгээр хүүхдийн парк дээр байдаг одоо хөөсөн чихэр хийдэг машин байдаг шүү дээ. Яг үүнтэй одоо төстэй технологиор одоо уцслаг материалыг эрч гаргаж аваад за үүнийг бол нэхэж чулуу хөвөн одоо яг энэ дэр харагдаж байгаа шиг ийм материал болгон хөрүүлж байгаа. За ингээд авч үзэхээр үндсэн түүхий эд мэн өөрө 1470 градус хайлж гаргаж авсан учраас одоо барилгад хэрэглэгдэж явах үед одоо 1000 градусд одоо дотор орчин болон гадны орчны халалт үүслэх гэхэд ямар нэгэн байдлаар өөрчлөлт байхгүйгээр тийсвэрлэх ямар нэгэн байдлаар одоо үл шатах тийм шин чанартай болж ийн гэсүг. Одоо энэ дулаалгын материалд маань орж байгаа үндсэн түүхий эд гэх юм бол одоо базалт чулуу байгаа. За мөн дээр нь нэмэгдээд багахан хэмжээний шохон чулуу. За дээр нь эдгэрийг хайлуулахад оролцож байгаа кокс. За нэмэлтээр одоо хооронд нь барьцлуулж байгаа багахан одоо эрзэн буюу одоо давирхаа материал орж байгаа. За энээс бол хамгийн их хуваар орж байгаа нь бол базалт чулуу буюу үндсэн түүхий эд. За энэ үндсэн түүхий эд маань бол маш олон одоо тахт сайтай энгийн ийм чулуулгын материал байгаа. Хар саарл, цайвар саарл өнгийн материал. За тэгэхээр энэ материалыг бол олборлох нь бол тухайн байгаль орчиндоо ч юм уу одоо бүс нутгийн хэмжээндээ сөрөг нөлөө гэх юм бол байхгүй. Энгийн л одоо хайрга олборлож байгаагаас ялгаа байхгүй олборлоод нэгэ буцаагаад бол техникийн нөхөн сэргээлт хийгдэд ашиглаад явах үс юм байна. Ер нь бол энэ байгальд ус ашиглах гэм одоо хүнд уулуурхаа шиг ямар нэгэн тийм том бүтээн байгуулалт ил уурхаа, далд уурхаа тийм бүтээн байгуулалт
гэдэг хийх ямар шаардлага байхгүй, зүгээр өнгийн хэсгийн чулууг л бид нэр авч ашиглаж байгаа, буцаагаад тэр чигээр чинээр нөхөн сэргийлтийг хийчихэж байгаа учраас байгаль орчинд ямар нэгэн сөргөр дагуур гарахгүй гэж үзэж байгаа. Одоо евро стандарт, Европ технологи оруулж ирж байгаагийн үндсэн шин чанар бол одоо бид нэр чулууг өнгийн зах зээлд одоо хамгийн тулгумч асуудал бол 1 метр куб дизелх одоо килограмм хэмжээ байдаг. Одоо Европ технологи, Европ стандарт бол одоо яг бүх норм стандартыг хангахнаар барилгын насжилт, одоо дулаал алдалтууд тусгаарлалт энэ болгоны бүгдийн нэгэн зэрэг цогцоор нь шийдсэн юм технологи байгаа. Одоо энэ талаараа давуу талтай юм уу? Одоо бидний зорилго, энэ чулуу үйлдвэрлэж байгаа зорилго бол одоо гадна талын одоо фасад шавардлага сэтг тавьж фасадны одоо өнгөлгөө хийх. Одоо энэ болгоныг манай энэ чулуу хөвөн дээр шууд хийх учраас бас нэг барилгын материал, барилга үйлдвэрлэлийн явцад хийж байгаа өртгийг бас бууруулж буруулах бүрэн боломжтой чулуу өнгө үйлдвэр байгаа. Монголын маань одоо барилгын технологийн чиг хандлага маань сүүлийн хэдэн жилүүдэд бол маш их өөрчлөгдлөө. За энийг товчхон ярих юм бол ихэнх барилгажилт маань Улаанбаатар хотод явагдаж байгаа. За энэ дундаа бол мэдээж хэрэг олон нийт болон орон сууцны барилгууд. За энэ барилгууд маань Улаанбаатарт баригдаад эхлснээрээ бол маш их одоо төвлөрлийг бий болгож байна. За төвлөрөл бий болгосноор эргээд газрын хүртээ хэмж маань багасад. За энэ газарт нэгж газарт оногдож байгаа барилгын давхрууд маань бол зайлшгүй өсөх шаардлагатай болоод ирсэн. За ингээд харахаар 10 жилийн өмнө баригдаж байсан барилгуудыг харьцуулаад үзэх юм бол одоо бол одоо бараг 10 гаруй давхраар дээшлээд одоо бол зөнгөлөх давхрын тоо бол 20 гаруй давхрын тоонд бол хүрсэн байна. За ингээд харах юм бол 20 давхар гарсан барилгуудын хувьд бол барилгын материалыг дагаад зайлшгүй шаардлагаар өөрчлөх хэрэг болж эхэлж байгаа юм. За үндсэн бүтээцлийн материалаас гадна одоо дагалж байгаа хашиг хийцийн материалуудыг өөрчлөх болж байна гэсэн үг. Хашиг хийцийн материалуудын хувьд бол хуучин инженеэр авч үзэх юм бол тоосог, блок, за эсвэл нам давхрууд дээр бол хөөсөнцөрт дулаалгыг гаднаас нь шавардах маягтайгаар хийгдэж байсан. Одоо 51 метрээс дээш өндөртэй барилгуудын хувьд бол технологийн шийдэл бол зайлшгүй одоо хуурай технологи буюу одоо угсардаг технологиг бол шаардж эхэлж байгаа. За үүнтэй холбоотойгоор чулуу хөвөн, шилүү хөвөн дулаалгад бол зайлшгүй бол одоо хийгдэхэр болж эхэлж байна гэсэн үг. Ингээд харах юм бол барилгын технологитой уялдаатайгаар эрэлт хэрэгцээ маань бол цаашид зайлшгүй бол өсгөн тодорхой болж байна. За 2022 оны байдлаар бол нийт хийгдсэн бүтээн байгуулалт, барилга байгууламжийн одоо 50 орчим хувь нь олон нийтийн барилга, орон сууцны барилга бол хамарч байгаа. За энэ нь бол цэвэр дулаалгын материал шаардлагатай одоо орчин бүрдүүлэх шаардлагатай ийм барилга байгууламжууд гэж хэлж болно. За эндээс аваад үзэх юм бол одоо нийт энэ орон сууц бол олон нийтийн барилгад бол 40 мянган тонн орчим одоо дулаалгын материал орсон гэж үзэж болохоор байгаа юм. За энэ хэрэгцээ маань одоо дараа дараагийн жилүүдэд мөн адил хуваар л өснө нэмэгдэх нь бол зайлшгүй одоо тодорхой. За тэгэхээр үүнийгээ дагаад чулуу хөвөнгийн дулаалга болон чулуу хөвөн автангийн одоо импортод ижлэх байр суурь маань ч гэсэн тодорхой хэмжээнд зайлшгүй бол нэмэгдэж орж ирж байгаа юм. Нийт одоо ашиглагдж байгаа чулуу хөвөн дулаалгын бол 75 орчим хувь нь импортоор орж ирсэн байгаа юм. Тэгэхээр энэ зах зээлд бол бид одоо өөрсдийн одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээрээ одоо хувь нэмэр бас оруулах боломжтой гэж харж байгаа. Өмнөх төслүүд дээр авч ашигласан туршлагуудаас, за одоо Монгол ашиглаж байгаа туршлагуудаас аваад үзэхээр урд хөшөөс маань ирж байгаа чулуу хөвөн дулаалгууд маань нэгт шаардлага хангах нь одоо бас бага байдаг. За хоёр дахь юм бол бид импортоор авч байгаа гэдэг утгаараа одоо санхүүжилт буюу одоо худалдаа авч байгаа бүтээгдэхүүнийхээ үнийг төрүүлж төлөх шаардлага үүсдэг. Ингээд аваад үзэхээр бид нэр ер нь эдгээр шаардлагуудыг шийдэх бас нэг гарц нь бол одоо өөртөө их орондоо үндсэн төв хийдэ ашиглаад одоо яагаад нэмэн үртэв шингээгээд эдгээр материалуудыг үйлдвэрлэж болохгүй гэдэг ийм санаа бас явж байгаа. За евро стандартын хувьд бол харьцангуй эрүүл ахуйн талаас аж тэр материалын талаас аж тэр
маш өндөр шаардлагыг тавьж байгаа. За энэ ч утгаараа манай төсөл болон манай компани бол одоо Euro Basalt гэдэг одоо нэрийг аваад одоо хөгжүүлээд явж байгаа. Тун төхөөрөмжүүд бол одоо бид нэр Италийн Gamma Mechanica гэдэг дэлхийн одоо ихний тавд орох тийм том үйлдвэрлэгч компаниас тун төхөөрөмж авч байгаа. Хамгийн дөрөв Европ шанар, Европ стандарт гэдэг зүйлийг Монголд нөтгшүүлэх. А нэг талаасаа ихний шат амжилгаас сүүлийн шат амжилт хүртэл ганцхан газар савж байгаа нь бол процессийн татгалзалгүй байдал. Одоо бүтээн эцсийн бүтээгдэхүүн гарах үеийг хүртэлх одоо бүх шин чанар нэг л шугамор явж байгаа учраас ямар нэгэн дотроо саармөжилт ч юм уу тий. Одоо тасрах процесс байхгүй гэдэг үндсэн шалтгаанаар бид нэг л усын нэг үйлдвэрлэгч компаниас тун төхөөрөмж сонгож авч байгаа. За энэ компани нь бол одоо дэлхийн 40 гаруй орнд 100 гаруй үйлдвэрт одоо үндсэн төв хийдэг нэвтрүүлсэн одоо нийлүүлсэн компани байгаа. А манай хувьд бол одоо үндсэн шат ах 100, за хат ах 100, за цуглуулах камер гих мэд бүхий л одоо чухал тоног төхөөрөмжүүдийг бол авч ашиглаж байгаа. За эндээс бол ихний одоо багц тоног төхөөрөмжүүд маань одоо Монгол улсад ирсэн. А дараа дараагийн тоног төхөөрөмжүүд маань одоо үйлдвэрлэгдээд ирэх замдаа яваа. За ингээд харах юм бол бид энэ оны 3-р сараас одоо үйлдвэрлэлийн хүсрэлтийн ажлыг эхлүүлэхээр төлөвлөсөн байна. За үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж ирсний дараа бол мэдээж хүсрэлтийн ажилдаа орно. За хүсрэлтийн ажлыг бол бид мөн адил одоо Италийн Gamma Mechanica гэдэг үйлдвэрийнхаа одоо инженер техникийн ажилчдыг авчирч тус одоо технологийн дагуу хөсрүүлэхээр бэлдсэн байна. За хугацааны хувьд бол 3-р сарын сүүлээс эхлүүлээд 7-р сар хүртэл одоо энэ хөсрэлтийн ажил болон одоо тохируулгын ажлуудыг хийхээр төлөвлөд явж байна. За хөсрэлтийн ажил дууссаны дараа бол үе шатныхаа төлөвлөгөөнийхөө дагуу одоо тест туршилтын ажлууд нэглэнэ. За энэ хугацааг харах юм бол 7-р сараас ерөөдөө 9-р сар хүртэл тест туршилт болон одоо жигдрүүлтийн ажил нь явагдана. За ингэж яваад 9-р сараас буюу одоо 8-р сарын сүүлээс одоо үйлдвэр маань 100% хүчин чадлаар ажиллах боломжтой болж эхэлнэ. За энэ үед бол бид одоо жилд 16 мянган тонн бүтээгдэхүүн буюу одоо чулуу хүн автан хийх боломжтой болж эхэлнэ гэсэн үг. За үйлдвэрлэлийн маань байршлын хувьд бол одоо 61 гармаас хойш байрлаж байгаа. Энэхүү бүсийг авч үзэх юм бол нефт импортлогч болон бусад одоо үйлдвэржилт хийж байгаа компаниуд бол ерөөдөө байршсан юм газар байгаа. Тесо компани үйлдвэрийн бүс хөгжүүлж эхлэхээр бэлдсэн байгаагийн одоо эхний хэсэг нь болоод одоо энэ басалтын үйлдвэрийн төсөл маань эхэлж байгаа гэсэн үг. За цааштай бол тухайн одоо үйлдвэрийн бүсд маань одоо сэндвичний үйлдвэр болон за чулуу хүн автантай холбоотой одоо дагалдаж гарах үйлдвэрийн одоо ажлууд маань дараа дараагийн жилүүдэд хийгдэхээр бас төлөвлөгдсөн байна. Евразалт компани маань энэхүү төслийг хэрэгжүүлснээр Монголын барилга угсралтын компани болон томоохон төслийг хэрэгжүүлж байгаа компаниудад өөрсдийн Европ чанар, Европ стандартаар үйлдвэрсэн эрдэс чулуу хөнгө тасралтгүй нийлүүлэх бүрэн боломжтой болж байна. Энэхүү төсөлд хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулагч нарт өөрийн компаний төслийг танилцуулсандаа баяртай байна.